Манай хүндэт зочноор за Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Эрдэнэсүх хүрэлцэн ирсэн байна. Мэдээж өстөрсөн нутаг гэдэг бол хүн болгоны зүрх сэтгэлд тодхон ил байдаг ийм сайхан дурсамжтай. Би ажил дээр байсан, өрөөндөө сууж байсан. Тэгээд нэг хоёр энгийн хувцастай нэг жижигхэн хүүхэд орж ирсэн, орох уу гээд. Яах гэж байгаа гэсэн чинь танаажуулах дуучин хийх гэж байгаа гээд. Дуулж байгаа 6 7 жил сурчихсан. Тэгээд өөрөө нөгөө сэтгэл сайтай. Би бол их одоо гаргаж байгаа уран бүтээлүүд нь хүнд сайн хүрч байгаа. Цэргийн бөгөөд уран бүтээлчийн ар тал бол үнэхээр бас асар их хариуцлага, асар их одоо зүйлийг нуруун дээрээ тээж явдаг. Энэ бүхнийг хамтдаа бас амьдралаа түшин тулж яваа бас ханиараа бас сайхан бахархаж явдаг.